Манайх зөв юм ярьж шүү. Дотор юу гоё. Зөв шүү. Агуул зөв юм ярьж байна. Юу жаахан буруу ярьж байна. Зөв юм байна, зөв. Одоо яг нааха бичиж байгаа биш ч. Өнөөдөр нээрээ төрийн алиурах удаа салмаар байна. Би одоо элбэг дээр адилхан би Украинд төгссөн хүн арай хэцүү байна. Одоо харал та энэ цагаан хад чи хэд дугаар зуун бэ? Одоо бол тоог байхгүй. Чи яац ард түмэн юм? Бид нар яац ард түмэн юм? Бид нар Монгол руу байна шүү дээ. Төсвөөс нэг ч мөнгө авахгүйгээр валют оруулж байна. Энд байгаа улсууд бүгдээрээ. Монголын төр нүдтэй юм бол чихтэй юм бол сонсох хэрэгтэй байдаг. За, ерөнхий сайд ирээд юу гэсэн? Тэр хүн, тэр ерөнхий сайд чинь байж шүү дээ. Зүгээр рекламдаж явж байгаа хүнтэй уулздаг хүн биш. Уулзуулагч хүн надад болж. Тийм дарга нараа бид нар яах вэ? Тийм дарга нартай болцсоо чинь одоо бүгдийг 180 градус эргэцсэн байгаа байхгүй манай төрийн ажил. Харин Монголын төр баялагтай учраас, мал ихтэй учраас, ард түмэн даастай учраас байгаад байх юм. Тийм ээ. Малгүй бол өнөөдөр дайн болоод дууссан. Малынхаа хүчинд бид нар амьдраад байгаа байхгүй юу? Хамгийн чухал юм бэлчээрийн мал ч байгаа байхгүй юу? Монгол оронд дэлхий дээр. Монгол орны улаан номонд оруулчих гэсэн. Өөр ямар ном байдгийг. Хамгаалтанд авчмаар байна. Миний бодол тийм л байна. Нэг буян хий гэдэг бол эх орныхоо төлөө муу амж явахаар сайн гэж өгсөн чамаа алга л да. Гэхдээ бас үр хүүхдээ бас бодох юм. Энэ их мөнгөтэй улсууд чинь байна шүү дээ. Намайг бол алж илээ сална. Тодорхой шүү дээ. Энэ энэ хятадаас ард түмнийг эргүүлэх гэж байна гээл. Тийм л байгаа юм да. Үнэнийг яривал ярих юм байна гэж. Нөө зөндөө байна. Энэ бэлчээрийн мал аж ахуй энэ эх нутгаас хамгаалах сайхан байхгүй дээ. Зүгээр цалингаараа амьдрахгүй одоо нэг илүү дутуу юмар амьдраад чинь хоол биш үү? Тэгээ эцэс хэлэхэд байж та хамгийн гол нь хүн сэтгэл санааны жаргал гэж байдаг байхгүй юу? Над бол байна зүгээр залуучуудын төлөө би санаа зовж байна. Авгай хүүхэд над нь байж байдаг. Хэцүү шүү дээ, хоёр талд амьдрах гэж ямар юм байх вэ? Тэгээ би бол яг манай эхнэр бол арай намайг хаяа явчихгүй. Ацаа нэртэйгээ цуг баймаар л байх юм. Нутаг усандаа. Тэр гэртээ. Байгаа эвгүй байгаа надад. Энд ажил хийхгүй бол амьдрал хүнд болчиход хүнд болчиход тий. Тэгээд онцгой байдлыг байгуулж байгаа. Онцгой байдал хэрэггүй шүү дээ. Гамшиг мөрөөдсөн байгууллага. Энэ улсын төсөв бөөн дарамтууд. Тэр тэргүй орон нутаг тэр гамшиг шин зохион байгуулдаг шүү дээ. Иргэний журам түүрэг гээд байж байдаг байхгүй юу? Иргэн бүхэн оролцдог өөрсдөө угаасаа. Тэр зас орлоо гэхэд бид нар өөрсдөө барилга шүү дээ. Онцгой байдлын тэр форумтой улсууд бидний юу юм бэ те засын. Үгүй шүү дээ. Тийм байдгүй л байхгүй. Яаманд үүсчихгүй. Тэр чинь улсын нөөц байхгүй юу? Улсын нөөцийг идэхэд юм хийж байгаа. Хуучин байдлаар зохицоогоор байх.